Монгол Улсын шадар сайд инх төвшин, Монгол Улсын засгийн газрын зарим гишүүдийг томилох улсын хурлын тогтоолын төслүүдийг Монгол Улсын их хурлын дарга Зандан шатарт өнөөдөр өргөн барьлаа. Монгол Улсын засгийн газрын гишүүнийг томилуулах тухай Монгол Улсын ерөнхий сайд хүрэл сүхий албан тоотод Монгол Улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 2-р хэсэг, засгийн газрын тухай хуулийн 23-р зүйлийн 1-р хэсгийн 1-р заасныг үндэслэн Лувсан Намсрын Оюу Эрдэнэг Монгол Улсын засгийн газрын гишүүн Монгол Улсын сайд засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга юм. Яндан Перенлен Баатар Бэлгийг Монгол Улсын засгийн газрын гишүүн, боловсрал соёлын шинжлэх ухааны спортын сайдын Бямсүрэнгийн инх хамгаланг Монгол Улсын засгийн газрын гишүүн, зам тээврийн хөгжлийн сайдын албан тушаалд тус тус томилуулах саналыг Монгол Улсын ерөнхийлөгчдөд зөвшөөрсөний үндсэн дээр Монгол Улсын их хурлд өргөн мэдүүлж байгааг дурдсан байна.